Хэндээ ч нэг л зангаараа хээгүй гүдсгэн аав минь давтхан нөөсөн хайрандаа дандаа л би төсөөлөдөө. За, хайртай аавдаа баяр хүргэн хүүхдүүдээс нь мэндчилж байна. Тандаа хайртай шүү. Аав та алаг зүрхэнд минь эрчилсэн аялгуу их хайр, алд биед минь сүндэрлэсэн алтан ургийн яс, амин заяаг минь тэтгэсэн асах улаан гал, ашид дэргэд минь түссэн ганхашгүй мөнх уул билээ. Ураг бие тань тэнгэлүүн байг, ухаан санаа тань цэлмүүн байг, ундрах жаргал халигуун байг, булалзах гал тань бадруун байг ээ аав минь. Дээдийн дээд нөмөр тандаа дэлгэр жаргалын хуурай ургий, дэргэд минь бадарсан наран тандаа дэлхий дүүрэн хайр ерөөе.